Арам төргөө зүштэй. Seven News Entertainment мэдээллийн хөтөлбөрийн өнөөдрийн дугаараар та бүхэнтэй хүрэхэд бэлэн боллоо. Студид сэтгүүлч энх хоёр миний бие. Мөн оюун төгс миний бие ажиллаж байна. Манай мэдээллийн хөтөлбөр уламжлал Zara Seven Hub болонгаар эхлэх болно. Өнөөдрийн Seven Hub болонгаар Demi Moore дахин ганц бий боллоо. Tom Cruise зуу сарын баярыг хүлээж байна. Kate Middleton-ы сувилагч насваржээ. Hugh Jackman гэр бүлийнхээ тухай. Rihanna-гийн бас нэгэн нүцгэн зураг. Эдгээр мэдээллийг өнөөдрийн Seven Hub болонгаас хүлээ авч үзээрэй. Мэдээнд эргэн тавтай морилно. Seven Hub эхэлж байна. Seven Hub булангаар үзэгч та бүхэнд Hollywood-ийн алдартай одуудын хувь амьдралын тухай мэдээллүүдийг бэлтгэн хүргэдэг үлээ. Ингээд эхний мэдээллийг хүл авч үзсэн үү. Demi Moore-ийн өрөөсөө олон дүү залуутай үүсгэсэн хардварлын харилцаа нь удаан үргэлжилсэнгүй. Тэрээр 26 настай залуухан амрагаас салж дахиад л ганц бие эмэгтэй боллоо. Хосууд өнгөрсөн 11 сард тохиосон супермодел Naomi Campbell-ийн төрсөн өдрийн баяр дээр анх танилцсан бөгөөд Demi-гийн болцож байсан залуу нь урлагийн цуглуулгаараа алдартай Julian Schnabel-ийн хүү Vita Schnabel гэгчээр байсан мэлээ. Хосуудын салсан тухай мэдээллийг их сурвалж хэвлэл дуулгасан бөгөөд Vita Demi-тэй байхдаа тэмч жаргалтай байгаагүй хэмээн хэлсэн байна. Мөн их сурвалж хэлэхдээ Vita Demi-гийн зан ааш огт таалагдаггүй байсан хэмээгээд Demi-гийн огт нь ч тэдний энэ харилцаанд тун дургүй байсан гэдгийг хэлжээ. Уг нь Demi Moore Vita нарын тухай сүүлийн үеийн мэдээлэлд хосууд харилцаагаа аажмаажмаар гүнзгийрүүлж бас дотносож байгаа гэсэн боловч тэдний насны зөрүүнөөс ч тэр харилцаа нь удаа үргэлжлэх боломжгүй байсан нь үнэн билээ. Demi Moore үе мултарсан залуутай нэр холбогдож буй нь анхных биш бөгөөд өдгөө 50 насаа тэрээр өмнө нь 24 насаар дүү залуутай хайрдварлын харилцаа үүсгэж явсан удаатай. Tom Cruise ирэх зуул сарын баярыг тэсэдэн хүлээж байна. Учир нь тэрээр энэ удаагийн зуул сараар гурван хүүхэдтэйгээ хамт байж өнөрөдхөн гэр бүлийн баяр хийхээр төлөвлөж байгаа сэтгүүлчдэд ярьжээ. Сүүлийн өдрүүдийг Лондонд өнгөрүүлж байгаа тэрээр нэгэн шинэ киноны нээлт ёслолд оролцохоор тус хотод ирээд байгаа бөгөөд эхнэр Кэти Холмсоо салсныхаа дараа анх удаагаа улаг хевсний ёслолд оролцсон байна. Энэ үеэр түүнес ярилцлага авсан сэтгүүлчдэд хэлэхдээ бид энэ зуул сарын баяраар түн онцгой зүйл төлөвлөсөн байгаа хэмээж. Тэрээр энэ өдрийг өөрийн 3 хүүхэд болох 20 настай Белла, 17 настай Коннор, 6 настай Сюри нартай өнгөрөөнө гэсэн байна. Бид хамтдаа байх болно. Бид бас хамтдаа маш олон хөвгөлтэй зүйлсээ хийх болно хэмээн үргэлжлүүлэн хэлжээ. Жүжигчин Том Круз сүүл тоглосон Jack Reacher киноныхоо нээлт ажиллаар Лондонд ирээд байгаа ба киноныхоо тухай сэтгүүлчдэд ярихдаа би энэ кинонд их хартай. Би их олон кино тоглож олон жүжигчдтэй хамтран ажилласан. Энэ үнэхээр гайхалтай газар. Би 7 хоногийн 7 өдөр ажиллаж байсан ч энэ бүхэн үнэхээр гайхалтай хоногуд болж өнгөрлөө гэжээ. Холлиудын алдартай одуудын хувь амьдралын тухай мэдээлэлээр Seven Hub болон үргэлжилж байна. Дараагийн мэдээллийг хүргэе. Британийн гүнж Kate Middleton бие давхар болж энэ мэдээг дэлхийн нийтээр баяртайгаар хүлээн авсан билээ. Тэгвэл өнгөрөгч Нэмгарагт гүнгийн авахай Catherine-ийн сувилагч Justina Saldana хэмээх эмэгтэй амиа хорлсон байдалтай насварсан болохыг олсон байна. Энэ эмэгтэй нь Kate Middleton-ы жирэмсний хорлогоо эмчлүүлсэн 7-р эдвардхааны эмнэлгийн зүгээс түүнд гаргаж өгсөн сувилагч бөгөөд түүний гинтийн үхлийн шалтгаан одоогоор тодорхойгүй байна. Гэвч энд түүний үхэлт хэд хоногийн өмнө буюу Catherine-ийг 7-р эдвардхааны эмнэлэгт хөвдөж байх үеэр Австралийн нэгэн FM радиогийн хоёр хөтлөгч дуу хоолойгоо хаданхан 2-р Элизабет Фонтаж Чарлз зэрэг шиг болгон жүжиглэд сувилагчтай ярьсан хатанхааны гэр бүлийн хүний тухай мэдээллийг дэлгэсэн хэрэгээр сувилагч эмэгтэйд хариуцлага тооцоход хүргэсэн байж болзошгүй бөгөөд энэ хэрэг явдлын улмаас сувилагч эмэгтэйд ямар нэгэн дарамт ирсэн одоогоор тодорхойгүй ч гэлээ. Ийм зүйл хийсэндээ маш их ганцаардсан, сэтгэл гутарсан байдалтай байсан хэмээн хамт ажилладаг хүмүүс нь ярьсан байна. Тухайн үед хатанхаан болж жүжиглсэн хүлэгч Мел Грейг бэр охинтойгоо ярмаар байна гэхэд сувилагч түүнийг унтаж амарч байгаа гэж хариуснаас эхлээд нэлээд хором ярилцсан яраг FM-аар цацсан боловч гүнгийн гэр бүл болоод хатанхааны ортноос энэ тухай ямар нэгэн гомдол шүмжлэлийг эмлэгт гаргаагүй лээ. Сувилагчийг амиа хорлож насварсан явдалд гүн эмгэнэж байгаагаа Кембрижийн гүнгийн гэр бүл илэрхийлсэн бөгөөд Австралийн FM-ийн хүлэгчид ч уучлал хүсэн эмгэнэл илэрхийлж хэрэг явдлын учир шалтгаан тайлагдтал ажлаасаа түр огцрох шийдвэрийг хүртэл гаргажээ.
Одоогор хүний аманд хүртэл хошигнол хийсэн Тус FM-ийн Facebook хуудас уурлаж бухимдсан олны шүүмжлэл, доромжлол бүхий комментаар дүүрээд байгаа ба. Ирэх хэрэгчдийн зүгээс ч Тус Богиндолгоны радиогийн болчингүй үйлдэлийг буруушааж байна. Сувлаг Жастина эмгэгтэй 4 жил гаруй ажиллаж байгаа ба гэр бүлтэй 2 хүүхэдтэй нэгэн байжээ. Британийн гүнж Кейт Миддлтоныг бүлхүүнд басан тухай мэдээг британчууд баяр хөөрөөр угтан авсан боловч үг таагүй явдал угсаа залхамжлагчийн тухай баярын сэтгэлд сэв суулгаж магадгүй болоод байна. Seven Hub болон шоу бизнесийн алдартнуудын хувийн амьдралын тухай мэдээллээр үргэлжилж байна. Дараагийн мэдээллийг хүлээн авч үзнэ үү. Өнгөрөгч нэм гарагт Hollywood-ийн нэр жүжигчин Hugh Jackman 60 минут нэртэй нэг нэвтрүүлэгт оролцжээ. Өдгөө 44 настай Австралийн жүжигчин тэрээр Оскарын шагналын төлөө Les Miserables кинон тогссон бөгөөд уг киноны нээлттэй холбогдсон киноны тухай нэвтрүүлгүүд араараасаа гарсаар гоёлаа. Тэгвэл уг киноны гол дүрүүдийн Hugh Jackman киноныхаа тухай нэвтрүүлэгт оролцох үеэр хувийн амьдралынхаа тухай тэр тусмаа Сиднейд өнгөрүүлсэн бага насны амьдралынхаа тухай дурдсан байна. Тэрээр өөрийг нь 8 настай байхад ээж нь хайж явсан гэдгийг яриад тухайн үед 5 хүүхэдтэй хоцорсон ганц бие үлдсэн аавыгаа өрөвдсөнд сэтгэл хөдлөлөө барьж чадлгүй нулимс туслуулжээ. Би нэг л өглөө сэрээд ээжигээ явж байгааг харснаа санддаг юм. Тэр толгоогоороо альчуур орооч гсэн баяртай гэж хэлж байсан. Гэвч би бүрмөсөн явж байна гэж тухайн үедээ мдээгүй. Тэгэл би сургууль руугаа явж хаад гэртээ эргээд иртэл гэрт хинч байгаагүй. Дараагийн өдөр нь Англиас цахилгаан ирж ээжиг Англид очихыг мэдсэн. Аав ээжийг эргэж ирээсэй гэж шүн бүр залбирдаг байсан хэмээн тэр үеийн дурсамжаасаа Hugh Jackman ярьсан нь түүний дурсамжийг хүндэж тэр үеийн сэтгэл хөдлөлд нь дахин аваачснаар хоолын зангирч нулимсэн гарсан байм. Миний аав яг л хад чулуу мэт. Тэр бол миний шүтэж биширдэг авраг уул. Би түүнээс л үнэнч дан найдвартай байдал, итгэл хүлээх гээд бүгдийг сурсан. Энэ бүхэн ажил хэрэгний тал дээрч бус. Миний хувь хүн, жинхэнэ эр хүн байхыг л түүнээс суралцсан юм. Тэр намайг буруу зүйл хийхээ хизээ зөвшөөрдөггүй байсан ч тэр хитрхи зөөлөн дүлгүн хүн хэмээн аавынхаа тухай ярьжээ. Яна нүцгэн зураг авахлах хоббитой болов бололтой. Сүүлийн үед шар хэвлэлийн мэдээлэл сэтгүүлийн нүүр хуудас, Twitter, Facebook зэрэг олон нийтийн сүлжээний цахим хуудсууд хүртэл Рианагийн нүцгэн зургаар дүүрээд байхад эдгээр зургууд дахин нэгээр тэмэгтлээ. Энэ удаад тэр дахиад л өмдгүй зургаа Instagram-да нийтэлсэн нь найзтайгаа хамтдаа байхдаа найзаар авахсан зураг бөгөөд дээгүүрээ үслэг хэдлэл нөмөрч вино ууж бас тамигтадж байгаа хинэггүй нэгэн зураг байжээ. Энэ зургийг Рианагийн найз Melissa Ford-ийн Instagram-да тавьж хин загварын тухай ярмаар байна хэмээн бичжээ. Сүүлийн үед дуу Рианагийн олон нийтийн сүлжээний цахим хуудас олон анхаарлын төвд байгаа ба өөрөө ч Twitter, Instagram-да тун идэвхтэй хандаж хуучин болоод шинэ зургуудаа өдөр өдөрт нэмж оруулсаар байгаа билээ. Тэдгээрээс сайхан олонний сонирхлыг ихэд татсан зураг бол Рианагийн 15 настай байхдаа авхуулсан зураг байсан бол сүүлийн үед хуучин найз залуу Chris Brown-ийнхаа зургийг янз янзаар нийтлэг болсон байна. Харин Рианагийн ээлжид сонирхолтой зургийг хүлээсэн дагалдагчид та энэ удаад дахин нүцгэн зургаараа бэлэг барьжээ. Өнөөдрийн 7 Hub болон гэм мэдээллүүдийг та бүхэн төрүүлээ. Манай хөтөлбөр 7 Cent болон гар үргэлжилнэ. Манай өнөөдрийн 7 Cent болон гар та бүхэн Ромин Пап 14 дугаар Бенедикт шинэ жилийн бэлгээ хүлээн авчээ. Тохио хотын Төв аквариум шинэ жилийн баярын нээлтээ хийж байна. Хамгийн хүүтэн концерт. Эдгээр мэдээллийг манай 7 Cent болон гаас бүлэн авч сонирхорой. Мэдэн дарганд татамарлна уу? Манай 7 Cent болон эхэлж байна. Манай 7 Cent болон гаар та бүхэнд бизнес дэлийн эргэн тойронд болж буй сонирхолтой үйл явдлын тухай мэдээллийг та бүхэнд тогтмолоор өгдөг. Ромын хамблам 16 дараа Бенедикт цул сарын барийн бэлгээ хүлээн авлаа. Энэ мэдээгээр манай болон эхэлж байна. Дэлхийн каталог шашны тэргүүн 16 дугаар Бенедикт энэ жилийн зун сарын баяраар шинэ папамобил бэлгэнд авлаа. Хэдийгээр зун сарын баяр арай болоогүй байгаач, Ромын каталог шашны тэргүүнд бэлгэнд ирсэн энэ шинэ тээврийн хэрэгсэл нь түүний шашны тэргүүний үүргээ гүйцэтгэн сүсгэлэн олонтойгоо мэдчилж уулзахад зориулсан тусгайлан Mercedes-Benz компаниас бүтээж өгснэйг Mercedes-Daimler концерны тэргүүн өөрөө тайлбарлан гардуулж өглөө.
Энэ машин нь Mercedes M-класс машины суурин дээр хос цахилгаан ба бензин хөдөлгүүртэй аюулгүй байдлыг сайжруулсан системтэй бөгөөд сарул том шилэн кабинтай нь сүсгэлэн голомтойгоо уулзс мэдчлэхэд нь зориулжээ. Харин сум үл нэвтрэх шилэн хорлон доторх Ромын папын суудалд Ватиканы сүлдийг урлан бүтээжээ. Өнгөрсөн бэмбэрэгт билгээ авсны дараа энэ машинаараа ордноос гарч сүсгэлэн голомтойгоо мэдчлэн уулзваа. Дараа нь тэрээр Ромын ариун Мадоннагийн гүшөөнд цэцэг өргөн ёслов. Энэ машин нь түүний албан үргээг үүсгэхэд тусалдаг 6 дахь хойглсан машин боллоо. Сэвэн Сент Булнг сонгоо үзэж байгаа үзэгчдэд баярлалаа. Токио хотын төв аквариумын зулсарийн баярын нээлт боллоо. Энэ мэдээгээр манай булан үргэлжилж байна. Токио хотын төв аквариумд шинэ жилийн баярын тоглолтууд эхэллээ. Энэ шинэ жилийн баярын тоглолтын нээлтийн парадыг Санта Клаусын хамт шинэ жилийн гоёлоо өмссөн пингвин шүүгүүдийн тоглолтоор эхэллээ. Шинэ жилийн баярын гацур модны гэрлийг асаах үүрэгтэй эдгээр оцсон шүүд нь замдаа нэлен бодилж тоглож явсан ч хурсан голныг хөгжөөн байсгаж байлаа. Их хөгжилтэй юм. Пингвинүүд ч манай хүүхдүүдэд таалагддаг бололтой. Замдаа тойрч бүдэлсэн оцсон шүүгүүдийг үзэгчид илж өхөрдөн тэмрэн зурга хамт авахулж байлаа. Их гэлгар арьстай юм байна. Ингиж явсаар шинэ жилийн баярын гацуурын гэрлээ асаах хариуцлагатай мөч ирж, шууд амтын сургагчийн гараас мултарч гацуурын гэрэл асаахаар шатаар өгсч, амтад загас өлгсөн унтраалгыг татгад зул сарын баярын гацуурын гэрэл асч баяр наадам эхэллээ. Зул сарын баяр эхэлтэл энэ үйл ажиллагаа өдөр бүр болж, эдгээр оцсон шуунууд Санта Клаусын тусдаар ажиллах юм аа. Чарли Симпсон хэмээх энэ англи залуугийн хувьд 30 градусын хүйтэн гэдэг бол онцгой хүнд нөхцөл ажээ. Гэсэн ч Fight Star Rock хамтлагийн дуучин энэ залуу Сибирийн Якут орны хүйтний түлхэмээ нэрлэгдэг Айкаман тасганы орсон сугчтад гадаа 15 минутын концерт тоглохоор иржээ. Ингээд энэ бол хамгийн хүйт нөхцөл тоглосон рок концерт болж дэлхийн дээд амжилтын Гиннесийн намд орох ёстой боллоо. Дуу бүрийнхэн дараа 30 секунд дулаацсан концертөө өргөжлөөсөөр ямарч байсан дээд амжилтаа тогтоосон ажээ. Хоёр дахь дуугаа дуулаад болий гэж бодлоо. Амьдралдаа ингэж миний хуруунууд өвдөж үзээгүй. Мэдээ алдаад гитар тоглоход маш хэцүү байлаа. Ёстой л гүрээсээр байгаад концертөө дуусгалаа. Ядаж байхад гитарын утасны хөг алдураад тун хэцүү байлаа. Хэдийгээр цөөн үзэгчтэй байсан ч хүмүүс баяртай хүлээн авч байгаа бололтой. Зарим нь гар утсандаа бичиж авч байгаа харагдана. Дэлхийн дээд амжилтын Гиннесийн номын редактор Грег Гленди ярихдаа энэ бол сонирхолтой дээд амжилт боллоо. Хамгийн хүүтэн концерт гэж нэрлэлээ. Одоо түнд болон гэр бүлийнхэнд нь баяр хүр гэж болноо. Хэдийгээр энэ хамгийн хүүтэн концертыг тоглоход 15 минут зарцуулсан ч энэ нутагт хүрэхийн тулд тэрээр багийн хамт 4 өдрийн турш дэлхийн хамгийн аюултай Коломийн замыг олон янзын тээврийн хэрэгсэл ашиглан туулж гөрчээ. Бидний үлдсэн 7 cent болонг хүлээж авч ирсэн үзэгчдэд баярлалаа. Үргэлжлүүлэн хэсэг хугацааны зар сурталчилгааны дараагаар эргэж явуулъя.